Сайхан үзэгчдийн хоорон Монголын алтхын Монголын үндэсний олонний тэмдэглэлийн цаг үе үзэл бодол ярилцлагын нэвтрүүлгээ 600-ийн студиэс шууд та бүхэнд хүргэх гэж байна. 1924, 1940, 1960, 1992 онуудад Монгол улс үндсэн хуулиас сэргээн засварлаж байжээ. Би сэтгүүлчийн одоо яг энэ ярилцлагын нэвтрүүлгээ сүүлийн 10 хэдэн жил тасралтгүй яг нэг сард үндсэн хуулийн тухай ярьдаг. Яг энэ удаагийн яриагаа би улсын их хурлын гишүүн Лувсвандангийн болттой хийхээр нэвтрүүлэгтээ урьж ирүүлээд байна. Тэгээ би сая энэ 4 оныг санамсаргүй тооцсонгүй л дээ 24, 40, 60, 92 гэдэг. Ерөөсөө энэ сүүлийн 10 хэдэн жил шинэ үндсэн хууль батлагдсны ой гэдэг юм уу? Эсвэл батлагдсан өдөртөө холбогдуулан энэ ярилцлагыг хийхдээ одоо энэ удаад бол тэр үг жоохон бага байна. Үндсэн хуулийн хямрал гэдэг үгийг би их олон жил хэрэгэлсэн. Тий. Ер нь 5 дахь үндсэн хууль ер нь мэдлэх юм уу? За шууд ийм асуултаас яриагаа эхэлж. За юуны өмнө одоо бас нийт үзэгчдээ одоо үндсэн хуулийн 25 жилийн ойн баярын энэ өдрүүдийн мэндийг одоо хүргэж үнэхээр үндсэн хууль гэдэг бол бидний амьдралыг яаж өөрчилсөн энэ үндсэн хуулийн доор монголчууд бид үнэхээр ямар шинэ өндөрлөлт гарсан энэ сайхан цаг үед одоо бүх талаас нь одоо асуудлыг ярьж байна л да тийм ээ. Өөрөөс ярьж байгаа энэ өнцөж гэсэн маш зөв. За ялангуяа хараад хад манай үндсэн хууль дандаа 20-30 жил өөрчлөгдөж шүү дээ тийм ээ. Тэгэхээр одоо дахиад нэг тийм цаг үеийн болж үгүй юу гэдэг асуудлнуудад тавигдаад байгаа юм л да. Яг өмнө нь бол бодож байна. Ерөнхийдөө бол яг социализмын үед бол яг үндсэн хууль одоо юу гэдгийг цаг үеийнхаа нэг тийм шинж тэмдгээр л өөрчлөж исэн баг тийм ээ. Гэтэ бол ерөнхий нийгмийн агуулга хэвээр байсан шүү дээ тийм ээ. А одоо энэ үндсэн хуулийн үед бол яг 25 жилийн өмнө энэ өдрүүдэд одоо яг шинэ Монголыг энэ үндсэн хууль эхлүүлсэн. Одоо 21-р зууны өгдсөн шинэ Монголыг. Тэгэхээр энэ үндсэн хууль бол үүргээ бол гүйцэтгэж байгаа. Цаашдаач гүйцэтгэх бололцоотой. Ийм том шилжилт одоо тэр өмнөх 3 үндсэн хууль үндсэнтэй л нэг агуулгаараа явж байгаа шүү дээ. Тэгэхээр бол тэр чинь баг яг тэр үндсэн хууль систем бол яг одоо шинжсэн найруулга маягаар яваад байснаас биш нэг 70 жил явцсан тийм ээ. Одоо энэ ч гэсэн магадгүй 50, 60, 70 жил явах одоо болцоотой гэхэд бол үгүйсэх бол байхгүй тийм ээ. Энэ дээр бол би бол их зэрэгэлздэг. Тэгэхээр та миний асуултанд яг шууд хариулсангүй шүү дээ. 5 дахь үндсэн хууль мэдлж магадчихгүй үгүйч гэж магадгүй гэсэн юм шиг хариулт болчихлоо шүү дээ. Энэ том үндсэн хуулийн өөрчлөлт бол хувьсгалаар л хийгдэж шүү дээ. Өнөөдөр Монголд бол яг тийм хувьсгалын нөхцөл бүрдсэн бол тийм ээ. Дахиад бид нар ямар хувьсгал хийх вэ? За одоо шинэ үндсэн хууль тэгвэл бид ардчилсан үндсэн хуулиасаа болох юм байна тийм. Тэгвэл бид дарангуйлал тогтжиж шинэ үндсэн хуулийг хэрэгжиж болно. Тийм ээ. Эсвэл эргээд одоо тийм ээ коммунист байна уу, социалист байна уу, ямар байна? Тийм авторитар систем арай бүр дарангуйл биш юм аа. Тэгэх юм бол шинэ үндсэн хууль. А яг одоо өнөөдөр бидний сонгосон энэ ардчил, хүний эрх, зах зээл гэсэн энэ одоо сонголт хэвээрээ байх юм бол энэ үндсэн хуулийг үйлчлэх ёстой. А тэгвэл яагаад энэ сүүлийн жилүүдэд одоо миний нэвтрүүлгийн ихэнд өгүүлдэг тэр үндсэн хуулийн хямралуу энэ одоо улс төрийн намуудын хямралуу энэ тэргээл яриад байгаа чинь тэгвэл юунд байгаа вэ? Хаан тийм энийг бол их сонио асуудал. Би ч гэсэн бас нэр одоо шинэ 2000 онд бид үндсэн хуулийг өөрчлөх асуудал яриад бид эхлүүлээд дараа нь нэг нам гарч ирээд үндсэн хуулийн нөгөө дордоос нь 7 өөрчлөлтийг ингэ явуулсан шүү дээ. Яг энэ үндсэн хууль руугаа буруу заагаад тэрэндээ ингээд засвар өөрчлөлтийг явуучих ийм хүсэл тэр үеэс бол их гүнзгий газар авсан юм л да. Үндсэн хууль нь ч өөрөө залуухан байлаа тийм ээ. Тэгтэл бол одоо ингээд хараад байхад бол ерөөсөө бид өөрснийхөө зүрх хөгжлийн бэрхшээлд явж байгаа. Бидэнд одоо хүмүүст байгаа дутагдлаа өөрсөн дээр хүлэмжшүүлэхгүй аль нэг зүйл рүү заах гэдэг байгаа байхгүй. Тэгээд юм бол хамгийн амархнаар энэ үндсэн хууль байх гэдэг үндсэн хуулигаа заагаад тэгээд бүр тэр нь одоо нийтийн хэвшил болсон. Сүүлдээ тэрэндээ дассан. Тэгээд нэг одоо үндсэн хуулийг л өөрчилжүүл гоё болох юм шиг тийм ээ. Энэ үндсэн хууль болохгүй учраас л бид одоо ийм муухай байгаа юм шиг тийм ээ. Ингээ яваад байгаа байхгүй. Эцэст бол үндсэн хууль дээрээс байх. Одоо нэг үзэхэд бол үндсэн хуулиас болсон нэг ч хямрал байхгүй. Бүх яриад байгаа хямралууд дандаа биднээс өөрсдөө суулж байгаа байхгүй. Бид өөрснөө тийм ээ шуналтай байна. Бид өөрснөө хариуцлагагүй байна. Бид өөрснөө муу санаатай байна. Бид өөрснөө албан тушаалыг дурлж байна тийм ээ. Бид өөрснөө одоо эд хөрөнгөж шуналтж байна. Гэт энэ бүх юм чинь нийгэм чинь өөрөө одоо болсоогүй хөгжөөгүй байгаас болоод өөрийнхөө дутагдлыг хин нэг рүү заах гэдэг. Одоо сая манай одоо сонгуул дээр бол бас гараад байгаа юм л да. Сая ардсан нам гэдэг олон сонгуул дээр үнэхээр том ялаг төлөөлөө тийм ээ.
За тэгээд одоо чинь хүмүүс ялгцсан байхгүй юу? Алдаатай бодлого явуул, алдаатай одоо сонгуульд оролцож тийм ээ өөрснийх нь алдаа дутагдал тэгээ ард түмэн сонгоогүй байхгүй. Тэгсэн чинь гарч ирээд бүгдээр яасан гэхэлээ намын дүрм буруу байжээ тийм намын дүрмээс болоод ялгчлаа гэж авч байгаа. Тэгээ одоо ингээд бүр ингээд намын дүрмээр шинжилнэ гэдэг ингээд бөө одоо хөдөлгөөрнүүдэд дүрм бол яг л байдаг л дүрм тийм. Танаас ярилцлагынхаа 2 дугаар хэсэг. Тэрнтэй адилхан одоо юм бол үндсэн хууль руу заагаад байхгүй. Засгийн газар ойрхон огцруулсан үндсэн хуулийн буруу гэдэг. Гэхдээ үндсэн хууль нь засгийн газар огцруулсан үг ерөөсөө байхгүй. Засгаа байгуулад 4 жил ажиллаул гэсэн байгаа. А тэрийг хэн огцруулдаг гэхлээр тэнтэй зөрчилж байгаа тэр хүмүүс л огцруулж байгаа байхгүй. Тэр хүмүүсийн өөрсдийн дутагдал байхгүй. Тэгэхээр энийг бол одоо нэг мөр ойлгох хэрэгтэй. Үндсэн хуулинд бол ерөөсөө тийм нэг одоо бүхний шийдэлж байхгүй, бүхний бурууч байхгүй. Энэ бол үндсэн хууль зүгээр байгаа. Одоо бидний сонгосон энэ шинэ тогтолцооны хувьсгалаар гарч ирсэн тогтолцооны ерөнхий арам. Энд бол өөр эсвэл одоо энийгэд нураа гэж байгаа тийм л асуудал байхгүй бол өөр энд бол өөрчлөх байхгүй байхгүй. За би эхний хэсэг асуултанд хангалттай хариу авчлаа гэж бодож байна. Ингээд 92 оны үндсэн хуулийг баталцж явсан гишүүд одоо энэ улсын их хурл дотор хэд байна? Одоо их хурл болгон цөөр байл тийм ээ. Сүүлийн өмнөх их хурл 7 байлаа тийм ээ. Тэрний өмнө 9 илүү 10 гаруй байсан. Тийм, ер нь байгаа л гэдэг байсан. Энэ их хурл одоо тэгээд Лүндэж Жансан гишүүдээр ингээ хоёрхан болж байгаа байхгүй тийм. Үнэхээр 25 жил гэдэг бол үнэхээр хугацаа юм байна. Түүх юм байна тийм ээ. Одоо энэ үндсэн хуулийг хамгаалах одоо ариун үүрэг бол одоо хоёрхан гишүүн дээр л ногдож шээ. Яагаад бусдад нь үгүй гэж? Яг хуу бусд нь бол тэгээд энэ үндсэн хуульд бол арай л нэг хүний юмсыг хандж магадгүй л дээ тийм ээ. Яг бид хүний эрх үү юу? Хүний эрх үү тийм ээ. Одоо за бид одоо энийг өөрчлөнө. Бид дахиад тийм том гавьяа байгуулна гэсэн тийм бас өөр сэтгэл байж магадгүй л дээ. Гэхдээ бол энэ үндсэн хуулийг ямар үнээр боссны тийм ээ. Яг тэр дунд нь одоо гэрчлэх хүн бол одоо хоёрхан болчиход байна л да. Би их олон хүнээс одоо чимэд багшаас хүртэл авчаалаа энэ сэдвэрх ярьжсэн болохоор тэгвэл өнөөдрийн одоо магадгүй та бүхэн яалахыг үзэж байгаа энэ тухай огт сонсож байгаа залуу байж л байгаа үзэгчдийн дунд яг тэр үеийг нэг богинохоо хугацаанд хойлоод урсан. Тэг яг тэр үе чинь бол за ингээд 89 90 оны хувьсгал үе тийм ээ. Ер нь бол одоо улс бол эдийн засгийн хувьд бол бүрэн дампуурцсан. Ер нь бол сүрэлд орцсон. Ямар ч гадны хувьд за ингээд Монгол улс ер нь жилийн дотор ер нь байх эсэх асуудал тавигдана гэдэг тийм л юм байлаа шүү дээ. Төрн төрөш болцсон. Улсаа удирч чадхаа болцсон. Ард түмэн нэг өдөрч төвчхээ болцсон. Скватрын талбай дүүрэн одоо жагсаал цуглаан зохион байгуулалт дүүрцсэн тийм ээ. Тэгээд өзгөлтөн зарлцсан. Ер нь бол улс төрийн хамгийн одоо хүнд ширүүн хурц бүх хэлбэр бол тухайн үед ноёрж ирсэн. Тэгээд яг энэ танхимд ерөнхий сайд Соднонгой тэгээд одоо засгийн газрын удирдлагууд тухайн үеийн арчсан хувьсгалыг удирж байсан 4 хүчний 4 төлөөлөлийг суулгаад тэгээд өшөө тийм ч бас Лүндэж Жансан гишүүнч бас байсан. Гэхдээ бол эх орон нэгдлийн фронт гэх бас нэг тийм нэмэгдсэн байгууллагууд гэдэг. Яг үндсэн 4 хүчинд бол байгаагүй л дээ. Ингээд энд бол бид яг хилцүүлэг хийгээд хамгийн анхны одоо Монгол телевизийн одоо шууд ярилцлага хийж илээ шүү дээ. Тэгээд тэргээр бол ард түмийг ойлгосон байхгүй юу? Бидний чинь ингээд нэг тийм нэг баахан айл ухдаг, хүн алдаг, зоддог одоо тэр ер нь их үл үтэх залуучууд гэсэн хэвдээ зүгээр л ард түмний хүүхдүүд тийм ээ. Өөрснийхөө бодсон санснаа л илэрхийлээд ингээд чинь бол хувьсгал бол их их ард түмний санаа сэтгэлийг одоо ойлгомжтой болгоход маш их нөлөөлжсэн. Тэгээ тэр нөхцөл дунд тийм ээ. Одоо анхны одоо ялт нь юу гэхээр за ерөөсөө та нар төрөө сонгуулиар ардчсан сонгуулиар бүрдүүлчих. За тэгээд цаашаа явъя гэдэг. Тэгээд өшөө сонгуул зөвшөөрөөд тэгээд тэр сонгуулиар бүрдсэн одоо их ардын хурал улсын баг хурлыг байнгын ажиллагаатай парламент бий болгоод ингээд тэрний үүрэг нь юу гэсэн гэхээр тэр бол үндсэндээ тийм шилжилтийн төр байлаа л. Энэ шинэ үндсэн хуулийн одоо бий болгож өгөөд баталж өгөөд ингээд одоо 92 оноос Монголын шинэ тоолол эхэлсэн тийм ээ. Тэг ийм өндөр үндсээр одоо бий болсон цаг үе л дээ. Би сая энэ танхимд гэдгсэн чинь яг энэ утгаараа бол 25 жилийн өмнө бид нэр энд шууд нэвтрүүлэг явуулж исэн гэхэлэр энэ манай телевиз бол 27 жилийн өмнө явуулж исэн гэхэлэр манай телевиз бол энэ бүх юмны түүхийг бичиж байгаа л юу байл да сая үтээр тэрний бичлэгийн тухай ярьж байлаа шүү дээ тийм. Тэгэхээр яг ингээд түүх дурсахаар нэг ийм яриа яваад идэг. Тэгэл би хүмүүсийн тухайн үеийн тайлбарыг сонсч ирсэн боловч нэг тоймтой хариулт аваагүй нэг асуулт өгдөө. Энд чи ерөөсөө орчуулгын үндсэн хууль байсан юм аа. Английн ч гэнэ үү, Британий эсвэл Оросын ч гэдэг юм уу. Үгүй яг үнэхээр одоо орчуул
их олон үндсэн хуулиудыг орчуулж, хяанд шалгасан тухай яриаг би олонтоо сонссон. Яг эцэстээ яг хаанхаас нь аль улсынхан давмгай байгаад бид нар одоо өнөөдөр ямар үндсэн хуультай явж байгаа. Тэгээ энэ бол манад орчуулаагүй хууль угаасаа байхгүй. Энэ аль ч оронд орчуулаагүй хууль байхгүй. Тэр чинь хэнийг ухаант нь түүхий аль нэг үед л зохиосон. Тэгээд тэрийг ингээд боловсруулад өөрийнхөө хөрсөн дээрээ суулгаад өдөн татаад ингээ аваа явдаг шүү дээ. Тэрнтэй адилхан манайх бол яг л энэ одоо Оросоор дамжсан тийм ээ одоо Европын хуулийн системүүд манад олон жил яваад ирсэн шүү дээ. Яг энэ дээрээ суурилсан тийм л юу байж байгаа. Энэ дээр бол ямар нэг эргэлзээ байхгүй. Одоо чинь их ингээ харахад бол германтай төстэй байдаг шүү дээ. Яг бол одоо тэр систем хуулийн систем нь Германаас Оросоор дамжаад Оросч өөрөө Германаас олон жилийн туршил бас л өөр юм шиг болгоод өөр шүүлэл авсан шүү дээ. Тэрнтэй адилхан бид бол тэр системдээ бол энэ континентал системдээ бол явж байгаа. Үнэхээр Монгол улс өөрнөөс өөр арга байхгүй. Энэ бол бид бол их газрын бид бол тэр далайн аюу бол үнэхээр манай зөхгүй. Тэр бол ойлгомжтой тийм ээ. Тэгэхээр энэ бол бидний бол яг өөр юм болцсон байхгүй. Өөр юм болцсон. За тэгвэл одоо та түрүүчийн эхний хэсэг асуултанд хариулахдаа бид нар одоо засал сайжруулах тухай л одоо ярих хэрэгтэй гэж ярьчлаа. Гэтэ энэ өнгөрсөн хугацаанд чинь их л олон оролдлогууд байлаа шүү дээ. Харин тий их олон оролдлогууд ингээд өөрчлөлийгээл бараг 40-50-аад юм орж ирдэг. Тэгээл яриад ахлаар ерөөсө сүүлдээ 4-5. Тэгтээ энэ хоёрын хооронд энэ 4-5 юмар яг игээл болчиход байдаг байхгүй юу? Тийм учраас үнэхээр манай энэ үндсэн хууль бол бас нэлээд төгс сайн боловсруулсан хууль гэж хэлж болох юм байл. Үнэхээр Монгол төр ухаантнуудын жинхэнэ одоо ур ухаан ороод тийм ээ яг энэ хөрсөн дээрээ суугаад яг Монголдо төгссөн тийм зөв үндсэн хууль бол гаргаж чадсан юм байна. Тийм учраас энэ 25 жилийн шалгуурд тэр орсон өөрчлөлт нь өөрөө буруутж байгаа байхгүй юу? Тэр 7 өөрчлөлт ингээд харахад өнөөдөр аль нь ч хэрэггүй байгаа шүү дээ. Тэр 7 өөрчлөлт байгааг бол өшөө үндсэн хууль чинь бүхэл цулаараа өнөөдөр хүрт илүү үр дүнтэй. Одоо энэ хямрал гэдэг байгаа юм чинь тэр 7 өөрчлөлттэй холбоотой байж магадгүй. Тэгэхээр тэр бол ерөөсөө тийм ингээд төгс юмыг аль нэг талаас нь эмтлэх буруу юм байна тийм ээ. Тэрийг бол өнөөдөр нотлогдоод байна гэж харагдаад байгаа юм л да. Та ингэж хариулснараа үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагатай тухай яриаг ерөөсөө байж болохгүй гэж үзээд байна. Гүг байж болохгүй ш. Их хурл болгон үндсэн хуулийг өөрчлөх одоо нэмэлт өөрчлөлт оруулах тийм ажлын хэсэг байгуул судалж явах хэрэгтэй. Энэ чинь өөр маш чухал процесс байдаг. Энэ бүх их хурлуудын тэр одоо хуримтлагдсан тэр мэдээлэл чинь явандаа өнөхөр нэрийн үндсэн хуулиа дахиад бүр нэг цоошин шатанд гаргах шаардлага гарч магадгүй л дээ тийм ээ. Тэр цаг үе ирж магадгүй. Тэрийг бол бид бол үнэхээр энэ глобалчлалын цаг үед бол бас одоо таахад хэцүү шүү дээ тийм ээ. Ямар ч өнөөдөр л биш. Тэгвэл та одоо яригдаад байгаа яриаг бол юу гэдэг ч гэдэг парламентын хоёр танхимтай болох ёстой гэдэг санаач гэдэг юм уу? Эсвэл одоо их хурлын гишүүдийг 99 болгоё яач гэдэг юм уу те? Ийм санаанууд гараад л байсан. Харин тийм. Яг гарах ёстой, ярих ёстой тийм ээ. Гэхдээ манад бол парламентын танхим дутаагүй. Дарга нарын тоо дутаагүй шүү дээ. Та тэгэж үзэж байна. Хангалттай байгаа байхгүй. Одоо ард түмэн тийм бол юус өсөд байхгүй. Та нар өшөө олон болоод байгаа гэж юус өсөхгүй байгаа байхгүй. Та нар ажиллаа хийгээч тийм ээ. Ард түмний амьдралыг дээшлүүлээч гэж хүсэж байгаа болохоос биш. Тэгээ нөгөөдөл чинь ингээд үндсэн хуулигаа заачаад бидний тоо цөөдөд байгаа учраас эсвэл бидэнд дахиад нэг танхим хэрэгтэй байгаа учраас тэгээ одоо ингээд ажил хийж болохгүй наа гэдэг чинь дахиад худлаа үстэй. Дахиад нэг танхим бий болгоорой тий. Та нар хоёр танхимтай аль жооронд очив. Бүх хуулийн процесс хоёр дахин удаан шүү дээ. Манайхаа удаан шүү дээ. Энэ дахиад хоёр дахин үржингээ бод. Нэг танхим арай гэж гарч ирсэн нөгөө төлөв орно тийм. Ингээл эн чинь бол Монголын төрөөс юу хизээж хууль гарахгүй юм болж байгаа. Одоо яадаг вүлээ тийм ээ. Энэ гişүүд нь 65-ын бүлэг байхад хүртэл тэгэл 39-ний эрсгээд үндсэн хуулиа өөрчлөлтөд багасгасан шүү дээ. Бүрдэхгүй л байгаа зү. Тэгэхээр үндсэн хуулиас болж эрс бүрдэхгүй асуудал байгааг байгаа зү. Ердөө эн чинь бол цаанаа бол тэр хүмүүстэй л байгаа байхгүй. За яг энэ хэсгийн би төгсгөл болгоод нэг тийм үндсэн хуулийн зарим нэмэлт өөрчлөлт оруулснаар цаашдаа явах сонгуулийн хууль, улс төрийн намуудын тухай хууль энтерт өөрчлөлт орох боломж нэгдэж байгаа маа гэж тайлбарлаж байгаа хүнийг би олонтоо сонссон. Тэр бүгд худлаа. Үндсэн хуулинд бол тийм. Үндсэн хуулинд бол ерөнхий залтууд байгаа. Бид харин үндсэн хуулиа дандаа буруу заалд. Үндсэн хуулинд байхгүй маш олон байгууллага бий болсон. Одоо Монголч хоёр хэсэгтэй болсон шүү дээ. Яг засгийн газар байна. Ерөнхий сайд толгоолж байгаа. Их хурлын дараа толгоолж байгаа дахиад нэг 10-аад байгууллага байгаа байхгүй. Дандаа хуулиар бий болсон. Тэгээ их хурлын дараа тэр байгууллагаас углах юм бол асан засгийн газар кабинет байгаа биз. За дээр нь ерөнхийлөгчтэй холбоотой дахиад нэг кабинет. Ингээд ерөөсө
манайх чинь ингээд өөрснөө тийм ээ үндсэн хуулинд байхгүй аргаар дандаа тийм дагалдах хуулиудад энэ замбраагүй байдлаа бий болгоод байгаа байхгүй. Эднийгээ зэгцдэг цаг болсон уу болсон. Одоо бол яг энэ үндсэн хуульд ороо бүх маа шахаж авчирч цэвэрлэх хэрэгтэй. Ингэж өнөөдөр Монгол төр ажиллах чадвартай, хариуцлагатай тийм ээ ийм байдалтай болох руу явах хэрэгтэй. Тэгээд ямар нэг одоо сонгуулийн хууль одоо бусад альва хуулийг бол энэ үндсэн хуулийнхаа тэр үзэл санаанд багтаад хийж болно. Өнөөдөр бүрт одоо шинэ парламентын хамгийн том проблем хин нэгэн гишүүн хин нэгэн сайдын өргөн барьчдаг. Тэгэл тэрэн дээр нь хуульдаа явдаг. Тэгэхээр үндсэн хууль нь тэр 20-т байсан байхгүй. Тэгэхээр 20 хэдэн жилийн дараа тэрнийг цэц олж тогтоогоод хориглож байгаа байхгүй. Одоо тэгэхээр энэ парламентаар нэг сайдын асуудал ярихгүй гоц. Энэ бол ерөнхий сайдын эрх мэдлийн асуудал. Эцэст дараа нь хэрвээ ерөнхий сайд өөрөө болохгүй байгаа сайтаа авчраад оцгол өөртөө нь авчраад тооцсон. Энэ парламентын эрх. Ингээд үндсэн хууль яг зөв ойлгож явал төгс бүх юм байгаа биз. Юусе ойлгомжтой байгаа байхгүй. Яг энэ үндсэн хуулиа бид наад мөрдөхгүй байна. Үндсэн хуулиасаа гадуур давсан маш их зохицуултууд. Одоо жишээ нь үндсэн хууль нь одоо яг эрчээр хийдэг. Одоо үндсэн хуулийг өөрөөр нь батлах ингээд тодорхой хуулиуд байгаа шүү дээ. Энд бид хууль болгонд шин эрч бий болгоцсон тийм ээ. Одоо босго. Тэгээ тэр чинь бүгдийн цэц дахиад байх болгож байгаа. Тэгэхээр үндсэн хуулийн тэр зовлон байсан гэдээ байгаагүй гоц. Дахиад бид өөрснөө парламентаасаа бий болгосон бэрхшээлүүд. Энийг л бид өнөөдөр зогсоох хэрэгтэй. Нэг их хурлын гишүүн нэг сайдыг онцгойлон аваад л огцруулъя гэж хэлэлцүүлэг эхэлж исэн үед та дотор нь сууж л ийсэн. Тий. Тэгээд анзаарахгүйсэн. Тэгээд анзаарахгүй үнэхээр одоо үндсэн хууль юм байна даа гэж бодож сууж байгаа байхгүй. Гэтэл бол үнэхээр үндсэн хуулинд нь тийм байхгүй л байсан байхгүй тий. Тийм л анзаарахгүй. Бид үндсэн хуулиа судлахгүй ш. Бид үндсэн хуулиа нөгөө заагаад бүх юмны буруутан болгоод чичлээд ингэсээр хагаад энэ чинь маш тийм хүндэтгэлгүй болсон байгаа байхгүй. Агт үндсэн хуулиуд чинь бидний одоо нөгөө бурхандаа тавьдаг Библи байхгүй. Тэрнээсээ бүр халдаж болохгүй, муулж болохгүй тийм ээ. Аливаа үндсэн хууль чинь тэрнээс хувьсгалаар өөрчлөгддөг юм аа тий. Хэрвээ одоо өнөөдөр бид өнөхөр нийгмийн байгууллага өөрчлөж байгаа бол үндсэн хуулийг өөрчлөж ярих хэрэгтэй. За тэгвэл би одоо танаас ийм асуулт тавь. За тэгвэл одоо ер нь үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулдаг ч гэдэг юм уу? Тэр одоо таны сая хэлдгээр нийтээр за ийм л байх ёстой болов гэд тэр дотроо байсан маш чухал санааг анзаарахгүй өнгөрсөн юмнууд энэ төр байгаад байна шүү дээ. Тэгвэл одоо засах ёстой тэгвэл нэг ийм л юм байгаа юм да гэвэл та юу хэлэх вэ? Одоо жишээ нь хууль эрх зүйн тогтолцооны асуудал. Жишээлбэл яг л үндсэн хууль бол классикаар нийцсэн тийм ээ. Хуулигдоох, гүйцэтгэх, тэгээд шүүх засаглал тийм ээ. Бид шүүх засаглалаа ингээд бүр ойлгомжгүй болох хайцсан байхгүй. Тэнд нэг агент бий болгоод, энд нэг бий болгоод ингээд маш ойлгомжтой үндсэн хууль тийм ээ. Шүүх байна, прокурор байна гэдэг яг үндсэн хуулийн байгууллагууд байж байгаа. Тэг чин тэрний дээгүүр гарсан өчнөө тогтолцоо бий болгоцсон. Ингээ эн чинь өөрөө хаан ч гэсэн альж арчсан нэг нь хэрвээ хүн хууль шүүхтэл итгэж чадахгүй бол тэр нийгмийн амьдрал дуусдаг байхгүй. Тэгэхээр үндсэн хуульд нь бол тодорхой байдаг. Энийгээ бид нэр жишээ нь бол дагалдах хуулиудаараа бол тэгэхээр хууль болгоноор өөрсөндөө нэг эрх мэдэл, өөрсөндөө нэг шинэ байгууллага, дахиад нэг функц ингэсээр хагаад үндсэн хуульд одоо ингээд манай яг үндсэн хууль бол 3 засаглал байж идэг. Манай энэ арах юм бодвол мэдгүй 5 6 7 10 засаглал байж магадгүй. Та өгүүлэгдэхүүнийг хэлэхгүй шүү дээ. Хууль болгоноор тэгэл идэг гэж хэн та нар Тэгэл ашиг сонирхлын зөрчилтөө тийм бүлэглүүд л байна шүү дээ тийм ээ. Энэ улсын хурлд хууль тогтоож байгаа байгууллагт орсон. Улсын хурлдч байна, улсын хурлын гадна ч байна, улс төрийн намуудч байна, төрийн байгууллагууд ч байна тийм ээ. Тэгээ тэр бүгд чинь өөрснөө хууль одоо нэгд хуулиар бүх юм хийгдэн тийм ээ. Тэгэхээр хуулиар өөрийнхөө эрх ашгийг хангасан ийм тогтолцоог бий болгох ерөөсөө тийм цоошин тийм урсгал бий болсон байгаа байхгүй. Энэ бол энэ тэр урсгал бий болох боломжийг үндсэн хууль огт тавиагүй гэж та хэлээд энийг ямар нэг аргаар ингээ гадна талаас нь бий болгочихжээ гэж хэлэх гээд байна да. За тэгвэл одоо өнөөдөр болохгүй байгаа тухай бид нэр их ярьсан л та. Ярьчихл байна. Тэгвэл одоо өнөөдрийн ингэж болоод байгаа таны яг үндсэн хууль дотор байхгүй мөртлөөс ийм олон институтууд бий болчиход байгаа энэ засаглалын хямрал уу? Гэхдээ энэ засаглалын хямрал бидний одоо хөгжлийн бэрхшээл тийм ээ. Одоо юу гэдэг нялгсан өвчин. Нэг бид хөгжинтэй даваад үзээд болохгүй гарч ин тий. Одоо хөгжин чи халуун пилетгэн төрүүл гарч ин төлөгдөж шүү хэлээ нэмэргүй шүү дээ. Нэг төлөгдөөд тэгээ дахиж хийдэггүй тийм ээ. Тэрнтэй адилхан одоо бид гараа төлчлээ. Одоо энийгээ засъя тийм ээ. Одоо яг л үндсэн хуулиа уншиж байгаа л үндсэн хуулинд байгаа тийм л тогтолцоо л бай. Энээс давж юуч бити бий болгох. Бий болгосон бүгдийг буцаагаад энэ
тогтцоороо буцаад хомж оруул тийм ээ. Энэ маш ойлгомжтой байхгүй. Тэгээд маш ойлгомжтой энэ санаагийн чинь тэгвэл одоо хууль тогтоох байгууллагт орцсон болоод гадуурч байж байгаа таны сая тодорхойлж хэлсэн бүлэглүүдийн хүмүүс энэ маш ойлгомжтой санааг хэр ойлгож байгаа гэж та бодож байна. Одоо ойлгохоос ойлгохгүй. Тэгвэл энэ угаасаа тогтолцооны ухаан байчлаа шүү дээ тийм ээ. Яхаа байчлаа. Тий. Тэгэхээр одоо энийг өөрчлөхгүй бүгд тохирно шүү тийм ээ. Одоо бол цаг үе нь бол тийм л болчихлоо. Та түрүүчийн улсын хурал сууж байхдаа нам дотроо Монголын ардчлалын нэгдэл илүү. Тий. Ардчлалын нэгдэл гэдэг санаачлага байгуулад Батхүү гишүүн, Оюун гэрэл гишүүн энэ та нар нэлээ явсан л та. За энийг бол би бол ямар байдлаар харсан гэхээр за энэ бол одоо Алтан гац шонхорынтэй адилхан бас нэгэн фракц үүсгэн байгуулагдж байгаа юм байна гэж харсан. Миний бодол зөв байсан уу? Тэгээ хамгийн аврахнаа тайлбарлах хүмүүс тэгээд байгаа юм. Гэтэ фракц гэдэг тийм зорилго байгаагүй тийм ээ. Яг энэ яг жил гаруй өмнө одоо бид ч ингээд ардчлалын гой тэмдэглэл явуулаа шүү дээ тийм ээ. Жил гаруй өмнө. Тэгэхээр 2 жилийн өмнөөс тэгээ тэр үед бид нар ярьсан байхгүй. Ерөөсөө энэ ардчин тийм ээ болохоо байж байгаа юм байна. Ардсан нам болохоо байж байгаа юм байна. Тэгээ бидний тэгснийг бол сонгуул харуулсан тийм. Үнэхээр харуулсан байхгүй. Одоо энэ чинь нэг намын тогтолцоо бий болчлоо. Ардсан нам бол маш хүнд байлаа. А тэгээд за энэс гарах юм гэхээр эргээд ардсан намаа ардсан болох нээлттэй болох гэдэг энэ саналуудыг бид бол аль болохоор одоо түгээж тэгээд их хурл хийлээ. Тэрэн дээр эхлээд одоо намын даргаасаа хэл ингээд яг жинхэнэ ардчлалаар явъя тийм ээ. Намаа нээлттэй бол одоо ингээд гişүүд дуртай ингээд онлайны бүртгүүлээд явж шít. Тэгээд энэ том зарчмуудыг энэ бидний зорилго байсан байхгүй. Одоо юу ихний шатны зорилго хэрэгжлээ. За хоёр шатанд намын дарга дэвшгэд хэрвээ бид фракц байсан бол одоо бид дэвшээ явж байгаа үстэй тийм ээ. Тэр чинь яг л намын даргыг авах гэж байгаа фракц гэдэг юу юм? Эрх мэдлийн төлөө бүлэглэл. Намын даргыг авна, тэрний доор хүмүүсээ байршуулна. Тэгэхээр та нарын нэрч яваад лээсэн л та ярианд. Нэр бол байнга явдаг. Гэхдээ бол бодит амьдрал дээр бол бид дэвшгүй байгаа шүү дээ. Өөрөөр юу гэж юм те тэгэх юм бол бид дахиад нөгөө үнд зүйл ярьсан юм чи байхгүй ч шүү дээ. Дахиад энэ нийлж байгаа нэгнийгээ дарга болгосон нэг юм бүлэглэлээр шаардна биз. Тэгэхээр энэ дээр бол үнэхээр фракц жишээ, ардчдын үнэт зүйл энэ зөвхөн ардсан намын хувьцаа чинь нэг намын хувьцаа биш болчиход байгаа юм л да. Яг энэ 90 оны тэр хувьсгалын үр дүн энэ өнөөдрийн үндсэн хуулийн тийм ээ оюун үе байна тийм ээ. Энэ үндсэн хуулийн хувь заяа гэдэг энэ бүх юм чинь ер нь Монголын цаашдын хөгжлийн хувь заяа. Одоо дахиад нэг намтай болох юм бол энэ бол маш одоо нийгмийн хувьд бол маш том хохиролтой зүйл шүү дээ. Энэ хоёр намын өрсөлдөөн байж өнөөдөр бид бас үдий зэрэгт хурж явж байгаа байхгүй. Гэхдээ энэ өрсөлдөөн нь бол дундаа бол ингээд ардчлалынхаа үнд зүйлээс ухраад ахлаар одоо мотороор бол машинаар бол моторын зохиод байна шүү дээ тийм ээ. Тэгээ энийг засгсан ийм хөдөлгөөн. Тиймээс бүр зориуд Монголын ардчил. Энэ бол гадаадын ардчил биш. Энийг бидэнд тэнч бэлгэлээгүй, шахаагүй, авчирч экспортлоогүй тийм ээ. Энэ бол үнэхээр монголчууд бид өөрснийхөө сэтгэлгээр зөвхөн Монголдо одоо тариад, ургуулад өндөргсөн ийм ардчил юм аа гэдэг. Тэгээ яагаад Монголын ардчлалын нэгдэл санаачлага одоо тэгээд түрүүн сая таны асуултанд хариулахдаа хэлжсэнээр тэр үзэл бодол тэр ардчлалын үнэт зүйлсийг түгээх гэдэг үүргээ биелүүлээ. Одоо яагаад чимээг болчих вэ? Үгүй яг чимээг болов. Бид нар бол өнгөрсөн хугацаанд бүх аймгаар ажилласан. За орон нутгийн сонгуулиар дахиад нэг тийшээ хазаацсан болохгүй гэдэг. Манай нам тухайн үед бол ингээд шокноос гараагүй ажиллаа хийж эхлэх чадаагүй байсан баг. Тэгээд бид өөрснөө олон гишүүд санаачлагаараа яг Моан гэсэн тугандороо бүх орон нутгаар ажиллаад орон нутгийн сонгуульд бол ямар ч байсан намдаа бол бас нэг гайгүй үр дүн авцахын төлөө бол нэлээд явсан үр дүнтэй ч ажилласан. Одоо энэ хугацаанд хүн болгоно намын дараа гараад одоо ингээд бүгд нэг намын дараагийн сонгуул сунгаа гэдэг алга болчихж байгаа байхгүй. Тэгэхээр актуал их хурл дэш ганц намын дараа сонгохгүй шүү дээ. Намын шин дүрм үзэл баримтлал энэ том баримтчгууд хэн ч энэ анхаарахгүй байхгүй. Тэр нэг даргатай болчихвол бүх юм болчихно ш. Үгүй ээ. Дарга бол дарга. Тэр дарга хийн огцорно тийм ээ. Тэр бол тустай нэгд хүний асуудал. А бидэнд юу хэрэгтэй гэхээр үнэхээр энэ цаашаа аваа явах дүрм тийм ээ. Үнэхээр гишүүдийн хүсэл бодлыг илэрхийлсэн дүрм хэрэгтэй, үзэл баримтлал хэрэгтэй тийм ээ. Мөрөө тэгэхээр тэр юм дээр бид нэр дахиад бүх аймагуудаар явж одоо ажлаас гаргаад яваад бүх аймагуудаар явж хэцүүлэг хийж байна. Явж бидний хийсэн энэ одоо бичиг баримтын төсөл бол одоо намын хурлаар батлахад бол үнэхээр гишүүдийн санд бод тусгасан хинч хүлээн зөвшөөрөхөж ийм л төсөл гаргана. Тэгээ бид яг тэр чиглэл үнд зүйл рүүгээр явж байгаа ч тиймэрхүү ажил хийж байгаа. Та одоо энэ намын даргын сунгааны үйл явцыг хараад бодлоосоо хуваалцах болох уу? Яг бодлоосоо хуваалцах болно л доо. Ямар ч байсан ардчсан нам одоо Монголын төвөнд анх удаага яг намынхаа лидерийг
яг анхан шатныхаа гишүүдээсээ одоо саналаар нь ардчсан зарчмаар тодруулах гэж байна тийм ээ. Тэр бол өөрөө бол одоо гайхамшигтай том жишг болно тийм ээ. Тэгээд цаашдаа яг ардчсан намын шинжил өөрөө намуудын хууль болох хэрэгтэй. Ингэх юм бол энийг дагаад бүх намууд угаасаа энэ зарчмыг шилжих хэрэгтэй. А энэ дотор бид нар хамгийн гол одоо өгөхлөөр бид нар яг мон санаачлахаас яаж юм бэ? Энэ сунгаа өнөхөр шудраг болох хэрэгтэй. Гишүүдийн бүртгэл шудраг болох хэрэгтэй. Энэ сонгуул яг шудраг болох хэрэгтэй. Энэ дээр бол бүх шатнд хяналттай байна. Хэрвээ энэ дээр бол булхаа лөөр явагдах юм бол бид нар бол хамгийн чанга дуурна. Тэрийг засуулна. Тэгжиж өнөөдөр энэ үр дүн төрнө. Тэрнээс бол мэдээж хэрэг тэгэл бах байдгаараа хуучин тэр болох бүтэхгүй аргал үлдэх юм бол тэгэл болохгүй шүү дээ. Та бол найдвар, итгэл найдвар дүүрнүүдээр харж байгаа юм байна. Одоо энийг бол би маш их найдвар тавьж байна. Энэ бол манай намын шинжлэлийн хамгийн чухал ийм л үйл явдал болно да. Таны хурал дээр хэлж байгаа үг, сэтгүүлчид өгсөн ярилцлага донд ёс суртахуун улс төрийн хариуцлага гэдэг үг их олонтоо хэлэгдэх юм. А гэтэл яг энэ үгийн ингэж хүчтэй хэлэгдэж байгаа энэ хэлэгддэг энэ үгнүүдийг харахаар хамгийн хүчгүй амьдрч байгаа нь нийгмийн харилцаанд донд байгаа нь хамгийн сулхан болцсон ойлголтуудын тухай яриад байгаа шиг санагдав. Ер нь бол тийм л байна л да. Одоо бол бид нар чинь одоо ингээд цаа ингээд үндсэн хууль гэж хэлдэг. Гэхдээ бол тэрнийг ингээд тийм ээ гэдэг нэг талаасаа бол тэр үндсэн хуулийнхаа дээгүүр гаргаад ингээд тийм ээ буруу тогтцоо бий болгоод байгаа бидний том алдаа байна. А тэрийг хийж байгаа хүмүүсийн яс суртахууны асуудал байдаг баг. Ингээд ерөөсөө биений өршөөгөө суртсан. Одоо тэгээд ерөөсөө нийгэмд хариуцлагагүй энэ байдал чинь ингээд цаашаа газар аваа явчих واخ. Тэгэхээр энэ хоёрыг бид өнөөдөр өөрчлөхгүй л болвол одоо шинэ Монголын шинэ нийгэм үүсгэд гол саад чинь болчиход байна. Тэгээд энийг одоо бие биенийг бид нар ч одоо ингээд байнга сошиал ертөнцид залуучуудын ярьж байгаа хэлж байгааг сонсон бие биенийг шүүмжилж байгаа үгэн дотор гүдэг хин нэгнээс шаардаад ах юм. Одоо таны сая хэлдэг шиг хууль тогтоож байгаа гол улсууд нь үндсэн хууль руу заагаад байдаг шиг үгүй энэ гарсан хэдийн юм чи одоо хийдгүү вэ гэдэг ингээд ах шиг. Гэтэл ийм ёс суртахууны амьд оршин тогтнох улс төрийн хариуцлагын амьд байх хүчтэй байх ийм баг байчаад хахад жирийн иргэдийн оролцоог та юу гэж хардгийг. Одоо бол 90 онд та бүхэн шиг гарч тавхиад жагсаад тех тухай ойлголт байхгүй. Ер нь яг ийм болцоод хахад бид ер нь яах ёстой юм бэ? Одоо иргэдийн оролцоо гэдэг чухал та тийм ээ. Иргэдэл сэрэх хэрэгтэй байна. Энэ одоо эрх баригчид ингээд ийм эрхлээд байгаа байхгүй тийм ээ. Оо яг бид юу ч хийсэн ч зүг хүлээж авна тийм. Бидний энэ байгаа эрхийг мэднийхээ хүрээнд бол одоо тийм ямар нэгэн тийм хяналтгүй хазааргүй үзэж байгаа байхгүй тийм. А энийг бол үнэхээр идэвхтэй иргэдэл зогсооч. Одоо Солонгост яаж дэмжиж чинь тийм ээ. Тэгээд Солонгосын нийгэм чинь зөв чиглэл рүү явна шүү дээ. А тэгээд тэр эрдэнэ тоохгүй бол тэгэл тэгвэл өө эн чинь болдго юм байна. Дараагийнх нь өөр том хийнэ үстэй тий. Тэгэхээр одоо манай яг тийм л болчиход байгаа юм. Одоо иргэдээс сэрэх хэрэгтэй. Гэхдээ мэдээж сэрэж ингээд тэгэл одоо гараад жагсаал одоо өмнө самун дэгдээд тийм байж болохгүй л бидэнд ч одоо иргэдэд хөдөлгөх маш олон тийм арга замууд шинэ бий болсон. Одоо энэ сошиал форумуд байна тийм ээ. За тэгээд одоо би чинь хууль тогтоомжийн одоо энэ хэлэлцүүлэг ер нь бол энэ парламентын чинь нэлээд нээлттэй сонсголууд тэгээд тийм задлж өгөх юмнууд нэлийн хийцэн шүү дээ. Тэгээд тэрэнд одоо иргэдийн мэрэгчнүүдийн оролцоод тэр их чухал да. Ер нь яаж арт түмнээс ирэх вэ? Энэ л явж иж хамгийн том асуудал байна. Одоо энэ утаан дээр нэг овоос ирж ин да тийм ээ. Энэ жил бүр ингээд тийм ээ. Энэ чинь бол юу гэхээр жил болгоны нутаа байсан шүү дээ. Яг хүлэн шүрүүл өршөөгөл явсан байхгүй. А энэ удаа бол энэ утаан дээр юу илэрж юм гэхээр иргэдийн цаана үнэхээр бухимдал байна. А иргэд бол өнөөдөр хөдөлгөхөд бэлэн байна гэдгийг энэ утаа харуулж байгаа байхгүй. Тэр чинь нэг маш бодиттой юм дээр хүн барьж гарч ирнэ дээ тийм ээ. Тийм ээ. Тэр нэг хүүхдийн асуудлаар нэг талбай дүүрнэж агслаа шүү дээ. Ингээд зөвхөн сошиалаар би нэгээ дуудаад яг тэр шиг ингээд иргэдэд тэр бухимдал байгаад байгаа байхгүй. Одоо энийг яг нэг зөв замаар нь гаргаж ирж яг төрийн шийдвэр тийм ээ төрийн өөрчлөлт байгуулалт болох энэ алхамлууд оруулах ийм л цаг юм уу гэж харагдаад байгаа. Та сүүлийн өдрүүдэд энэ ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн юун дээр нэлийн санаа оноогоо хэлээд ах шиг байна. Тэр болгоныг жирийн үзэгч, жирийн хүн ойлгоод л нэрээ юу вэ гэдгийг мэдэхгүй.
Тэгвэл энэ бидний дахиад нэг том сонгуул хийх одоо ердөө хэдхэн сарын дараа болох гэдэг шүү дээ. Энэ дээр бид нэр юуг анхаарч юуг одоо өөрөөр хэлэх юм бол заавал бохинд галахгүй шүү дээ. Мэдэх ёстой шүү дээ. Та юуг мэдүүлэх гэдэг тэн дээр яриад байгаа. Нэг гол асуудал нь ингээд сонгуулийн өмнө сонгуулийн хуулиараа оролддог энэ маш буруу. Одоо энэ чинь олон намын оролцоотой энэ 3 сонгуулийн нэгтгээд нэг хууль хийцээ. Хоёрыг явуулчлаа. Тэгтэл нэг дээр нь өөрчлөлт энэ чинь эргэлзээ төрүүлээд байгаа байхгүй. Цаа зорилго нь өөртөө зориулаад. Тэгэхээр чинь одоо энэ хурлын дараага тэгэл байнгын орон дараагаад чинь өөрснөө дэвших гэдэг шүү дээ, тийм ээ. Тэр өөрснийхөө хуулийг өөрчилчөө тэгээд дэвшигтэй чинь дараа нь тэдэд хин итгэх юм бэ, тийм ээ. Та өөртөө дэвших гэдэг шүү дээ, тийм ээ гэж хэлж байгаа нь та зүгээр дэвшгүүг асуухлаар тэр ярихгүй хариулахгүй гэж байгаа байхгүй, тийм. Тэгээд бол сонин хэвлэлд бичиж байгаа тэр бичигдсэн хүмүүс л дэвшдэг шүү дээ, ер нь бол тийм. За дэвшдэггүй байлаа ч гэсэн тийм ээ. Энэ намаас хүн дэвшил таарна. Тэгэхээр энэ нам өнөөдөр ийм олонх болчоод олон намын бүрэлдэхүүнтэй хийцэн тэр хуулийг өнөөдөр өөрчлөлтөө бол буруу байхгүй. Харин энэний дараа бол үнэхээр сонгуулийн хуулийн тогтолцоогоо одоо дахиад салгаад ингээд тийм ээ дараагийн дараагийн сонгуул зориулаад өөрчлөх энэ үйл явц бол сонгуулийн магаас ихтэх ёстой. Ерөнхийлөгчийн сонгуулийн өмнө дахиад хэдхэн сарын өмнө хуулийг өөрчлөх нь маш буруу болчиход байгаа. Дээр нь энэ удаагийн хуулийг өөрчлөлтөө бол бас нэг зүйл дээр юу хийгээд нэг гэхээр дахиад яг нам ард түмний төлөөлөгч болсон гишүүн. Төрөөчийн сонгуулиас бид чинь жагсаалаар санал өглөө шүү дээ. Намаар тийм. Пропорционал системийн элемент оруулсан шүү дээ. Тэгэхээр тэр чинь нам төрийнхөө дээр байж байгаад байгаа байхгүй юу? Энэ удаа бол за хэдий зөв бурууг ярьж байгаа ч гэсэн эсэргээр тийм ээ. Төрийн түшээ ард түмний сонголт бол намынхаа дээр гаргацсан байхгүй. Тэгээ энийг ч юундаа тусгаж. Өнөөдөр парламентод ард түмэн одоо бие даагч жавхлан гэдэг нэг гишүүн тийм ээ. 3-4 байх холцоотой байлаа тийм ээ. Гэхдээ ямар ч байсан энэ бол ард түмний төлөөлөл бас нэг ус төр намаас гадна энэ төлөөлөл ороод ирсэн. Энэ дээр бол энэ төлөөлөл өнөөдөр ард түмнийхээ энэ хүсэл зоригийг нэгтгээд нам байгуулдаг ч юм уу эсвэл аль нэг нам дээр одоо аваад нэгдээд ингээд энэ ард түмний сонголтыг цаашгаа одоо хэн нэгэн хүнийг нэр дэвшүүлэх эрхээ эдлээ явна гэхдээ тэрийг хаах гэдэг байна. Тэгэхээр нэг наснаас биш тэг өөрөө дэвших асуудал яриаггүй шүү дээ. Хүн тэг шаардлага хангасан хүнийг дэвшүүлэх. Тэгэхээр бол энийг яг зөвхөн одоо парламент сонгогдсон энэ 3 намын хүрээнд байна гэд тэгээд дахиад ерөөсөд нам гол. Гэхдээ гишүүнээ дагаж нам байх хэрэгтэй. Гэдгийг өнөөдөр энэ тогтолцоо хийଛି. Энэний өмнө бол намаа дагаж гишүүн байсан. Тийм биз? Ийм том өөрчлөлт гарсан байхгүй энэ сонгуулийн хугацаанд. Одоо энэ 76 ч бол яг ард түмнээ сонгогдсон байхгүй бүгдээрээ. Ард түмэн бол энэ 76 ч зөвхөн нам гэж сонгоогүй байхгүй. Яг өөрийн мандатаа энэ хүнд өгнө гэж сонгосон байхгүй. Тэгэхээр анхдагч ард түмний эрх мэдэл нь гишүүндээ байгааз. Тэгэхээр энийг бол жавхлан гишүүний хувьд үүсгэх гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр эн чинь дараа нь эргээд сонгуул дээр сонгуулийн үр дүнгээ дахиад маргаа. Тэгэхээр ард түмэн тэр бүхэл одоо хүмүүсийнхээ саналыг багтаасан ийм чөлөөт сонгуул болж чадахгүй гэдэг юм руу очих гээд байгаа. Тэгэхээр би энэ сонгуулийн эргэлзээ системээр оруулах нь их хордтоо л да. Тэр нь би харамсаад байгаа. Ер нь яг та сая хуулийг тогтоохдоо бид нийт олноороо өргөн хилцүүлэг, өрнүүлэх тухай ингэ нийл ярьсан шүү дээ. За та дахин бас нэгэн шинэ одоо 4 дахь удаага сонгогдож байгаа тийм ээ? Их хурлд чинь 4 дахь удаа байлаа. Их хурлд ерөнхийдөө 5 удаа сонгогдсон. Ер нь 5 удаа баг хуралд нэг тийм. Их хурлын юунд бол 4 дахь удаа сонгогдоод ингээд шинэ парламентод ороо суугаад ирэхээр тэр таны яриад байгаа тэр өргөн нийтээрээ хилцүүлэх энд олон нийтийн санаа бодлыг тусгай ажил ер нь ямар байдалтай явж байгаа юм. Цөөхөн сар ажил байна л та ажиллаж байна гэхдээ. Одоо л эхлэндээ одоо бол тэр хуулиудыг бол дөрөвчийн парламент гаргасан тэр заалтуудыг миний хувьд ч гэсэн бүр санаачилж оруулсан заалтууд бий л дээ. Яг нэг хууль суурахад олон түмний оролцоо тодорхой хүмүүсийн дэмжлэг байх хэрэгтэй тий. Тэгээд сонсголын хуулимар одоо тэр бүгдийг энэ парламентын үед одоо ч бодит амьдрал дээр хэрэгжүүлэхэд цаг тулж ирсэн байна. Би их олон их хурлын гишүүдтэй сонгуул босны дараахан эсвэл яг одоо нэг удаагийн сонгуул дуусах үед нь ярьж ирсэн. Тэгээд яг эхний одоо шинэ парламент бүрэлдээд дөнгөж эхэлж байгаа үед бол миний асуух дуртай асуулт бол за дахиад одоо 3 жил ажлын 3 жил байна.
Эндээс та юу харж ийн гэдэг асуулт өгдөг. Одоо Хүлээж ийн гэх юм уу да харах нэг намын парламент учраас маш хүнд байна. Гэхдээ би зүгээр одоо ардын намыг юу хүсэж байгаа гэхээр тийм ээ. Үнэхээр том байж тийм ээ. Монголын хөгжлийг бүхэлдэн томоор харж зөвшөө хавалт маягаар биш. Тэгээ хөгжлийн төлөө цөөнх ч гэсэн цөөхөн ч хүнтэй ч гэсэн цөөнхтэйгөө нэг тийм зөвшөөрлөлийн механизмаа их сайн ажиглуулад 90 онд ч одоо бид нар бүгд гудамжинд байлаа шүү дээ. Парламент ганцхан нам байсан тийм ээ. Тэгэхэд бид нар зөвшөлтсөд болсон байхгүй. Одоо бол бас ч гэж бүр гудамжиж болсон одоо тухай бүлэгтэй парламент байна тийм ээ. Тэгэхээр энийг ингээд нэг тийм улс төрийн юм соёлыг л нэг ийм бяртай байгаадаа хэрэгжүүлээсэй гэж хүсэж байна. Ингэх үндэс байгаа. Яг тэгвэл саналын тоо бол манай хоёр намын хооронд 5% шүү дээ. Бид 43%, бид нар 38% тий. А яг наадах чинь бас нэг энэ хууль суудлаар бол 75% зөрүүтэй байгаа байхгүй тий. Тэгээ энийг одоо сая Америкийн ерөнхийлөгчийн сонгуул дээр ч зөндөө ярьлаа. Энэ чинь бас нэг алдаа биш юм уу? Энийг бас нэг засах ёстой юмны нэг том учиг энд байгаа даа биш юм. Энэ засах жижиг. Угаасаа бидний сонголт тий. Одоо энэ чинь яг л нэг улс төрийн казино болчиход байгаа байхгүй. 50-аад туун тий. Угаасаа мажоритар юусаа тийм шүү дээ. Энийг сонгосон. Ардчилсан намын хүмүүс сонгуулийн дараа бол тийм гомдонгуу тэгтээ энэ одоо тийм шудраг ус байна гэсэн өнгө ялангуяа ардчилсан намын зүгээс бол их гарсан шүү дээ. Гарсан. Гэхдээ хамгийн өөрснөө шийдсэн байхгүй. Өөрснийхөө сонголт байсан байхгүй. Тэгэхээр өөрөө унсан уйлдгуул болчиход байгаа юм л да. Гэхдээ энэ цаашдаа янзлах хэрэгтэй. Сонгуулийн хуулийг одоо яг 7 сарын 1-ний дараа хөөе том шок боллоо. Чимдугаар бид нар чинь дахиад Германыхаа туршил судлаад их сайхан хууль хийсэн шүү дээ. Тэр хуулиар бол одоо энэ олон сонгуул айтайхан л явчлаа. Тэгтэл бол тэнд дотроос ганцхан заалтыг өөрчилсөн. Энэ тойргийн хуваалтын. Тэгэд одоо 3 сонгуул ингээд явчлаа шүү дээ өөр янзаар тийм ээ. Тэгэд энэ алдаад байгаа байхгүй. Тэрийг өөрчлөөгүй байсан бол ингээд тогтвортой явсан бол хизээч юм тэнцвэргүй парламент гарахгүй. Гэхдээ бол үнэхээр хяналттай олонхтой юм парламент үрдэх. Айгүй тийм зөв тогтолцоо бид санал болгосон байсан. Тэгээд томсгорсон мажоритар Монгол хамгийн тохирох вариант байхгүй. Тэгээд тэрнээс ингээд татгалцснаасаа болоод бид нар өнөөдөр ингээд буруу замаар будаад хийгээд одоо буцахтаа шороо тэрэгдэл болоод байна шүү дээ. Энэ таны түрүү хэлсэн хүүхэд халуун плетикийн турууга түлчээд ойлгоно гэж байгаатай адилхан ойлгож байна уу? Одоо би ойлгосон байх гэж бодож байна шүү дээ. Энэ бол олон хосон намдаа ширэхгүй байхгүй. Бүгдэд. Тийм парламент тэр чигээрээ нэг бүлэг байгаа байхгүй. Тэр чинь ерөөсө хэрэггүй байхгүй тийм ээ. Энэ угаасаа бас утгагүй. Энэ чинь ерөөсө парламент чинь цаад тийм амьдрах зүйл өгдөж хүн чинь тийм биз дээ ерөөсө нэг ерөнхийдөө нэг тэнцвэртэй хоёр гар тийм ээ. Өнөхөр 100 гар нарай жижигэн тийм. Тэгэхээр байх хэрэгтэй байхгүй тийм. За би ингээд ярилцлагын юм цаг дуусч байна. Төгсгөлийнхаа энэ нэвтрүүлгийнхаа төгсгөлийн асуултыг тавих гэж байна л да. За үндсэн хуулиар ихэлсэн чинь энэ 25 жил болж байгаа үндсэн хууль батлагдсанаас хойш Монгол улсын өөрчлөлт Монгол юунд төрсөн бэ гэдгийг та товчгоо хэлээд ярилцлага өндөрлөө. За энэ үндсэн хууль тэгэхээр та бидний амьдралыг бол үнэхээр том хувьсгал хийж өгсөн шүү. Би дандаа юм нэг тэгэл бууруулж харахад яг ингээ бод 90 оноос өмнөх тийм ээ. Иргэн бүрийн амьдрал, хүн бүрийн амьдрал, нийт нийгмийн амьдрал тийм ээ. Бидний төгсөн тэр улс төрийн эрхчлөө, тэр хүн болгон хүн болтоос асуу. Бидний төгсөн өмч. Тэгээ бизнес эрхлэх, зорчих энэ бүх эрхчлөө гэдэг чинь энэ үндсэн хуулийн бол үнэхээр гайхамшигтай сайхан олдтуудаа. Энийг бол бид нар хизээш татгалзахгүй байхаа гэдэгт би бол огт эргэлзэхгүй байна. За баярлалаа. Дараа бас өөр сонирхолтой сэдвүүдээр яриа. Тантай ярилцах боломж гарнаа гэж бодож байна. За баярлалаа. Цагийн үзэл бодлого нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үгээр өндөрлж байна. Өнөөдрийн манай нэвтрүүлэгт улсын хурлын гишүүн Лувсан бандангийн болд оролцлоо. Анхаар үзэгчдээ баярлалаа. Сайхан амраарай.